Бүх хүмүүст бас намайг үзэж байгаа энэ цаг мөчийн мэндийг хүргэе. За, өнөөдөр би дахиад гоё супер хоёр бүтээгдэхүүн танилцуулна. За, нэг нь болохоор энэ Body Plus гэдэг байна. За, энэ мөн доктор Эмийн оруулж ирж байгаа. Яг нөгөө хуучин бидний одоо хэрэглэжсэн хүмүүс бүгд мэдж байгаа нөгөө үений наалттай яг адилхан маш олон төрлийн витамины найрлага байна. Маш олон төрлийн витамины комплексүүд ингээд энэ Body Plus дотор багтцсан байж байгаа. Энэ бол ерөөсөө товчхондоо явдаг шингэн. Үр дүнгийн үйлчлэлийн өдөр тутам, цаг минут болгон хөтжээж болох тийм бүтцийг хэлж байгаа. Тэгээ одоо бид нар бол нэг зүйлийг маш сайн ойлгох хэрэгтэй. Энэ технологи хөгжиж байна. 21-р зуун өөрөө шал анги боллоо. Хүн төрөлхтний энэ соёл иргэншилд бол маш том одоо өөрчлөлтүүд гарч байна. За, эдгээр энийг бол яах аргагүй одоо энэ эрүүл мэндийн салбар л одоо бүр үнэхээр бүр төгс хөгжиж штэ. Тэгээ бид л одоо бах байдгаараа хэв хэвэндээ байгаад байдаг. Тэгэхээр энэ дэлхийн ийм хөгжиж дэвшсэн маш олон одоо 10, 20, 30, 40 жилийн судалгаанд суурилсан маш олон одоо эрдэмтэн доктор, профессоруудын оюуны өмч одоо ингээд технологижод эцсийн бүтээгдэхүүн болоод гараад ирснийг доктор Эм компани л одоо бидэнд санал болгож оруулж ирж борлуулж байгаа шүү. Тэр энийг наагаад 48 цагийн хугацаанд та ерөөсө байнгын тэр эмнэлэгт одоо гуурс тавиулаад хийлэгдэг шингэнээ одоо ямар ч зовлонгүйгээр мөнхийн хийлгээ явж байгаа боломжтой. Гэхдээ наанд ч л нөгөө зүү тариураар халдах халдварын асуудал гэдэг. Тэр энэ дээр байгаа маш олон одоо бүтцүүд нь зарим одоо хүний биед нөгөө туслаар хийдэг тариа шүү дээ. Тэр туслаар хийж байгаа тэр том том уураг амин дэм эрдэс минералаар баяжсан гэдэг байгаа. Тэр тариануудаас зарим төрлийн амин дэмүүдээр илүү өндөр байгаа юм. Тэр өөрөөр хэлэх юм үгүй энэ ч одоо харахад зүгээр нэг наадаг цаагсал биш гэж бодоод байгаа. Энэ бол тэр чигээрээ технологи. Энэ тэр чигээрээ техникийн дэвшил. Энэ тэр чигээрээ шинжлэх ухааны ололт. Тэгээ эргэлзэх хэрэггүй, зүгээр аваад хэрэглээд үз. Цөмөр хангалттай сонслоо. Тэгээ 1000 сонсохоор нэг үз гэдэг, зүгээр аваад хэрэглээд үз. Үр дүн бол үнэхээр гарна гэдгийг би ямар ч байсан тэр үений наалтыг нэг курс хэрэгэлсэн хүний хувьд бол бүр ам бардам хэлж байна. За, энэ их хөөрхөн. Ингээ байж байгаа юм. Унтуулдаг наалт буюу нойрны наалт. Энэ бол юу юм гэхээр зэрэг цэвэр нөгөө нийгэмд стрессээс шалтгаалсан сэтгэл санаа болоод бие махбодод очиж байгаа тэр зочирлуудыг л одоо хүний биеэс гадагшлуулчихж байгаа байхгүй. Өөрөөр хэлэх юм бол хүний уураг тархинд, зүрхэнд, тийм ээ, бодисын солилцоонд, цусан хангамжинд одоо маш эерэг нөлөө үзүүлснээр тэгээ стрессийг л эмчлэх бүтээгдэхүүн юм шүү дээ. Маш товчхон хэлчих юм бол. Эднийх яадын гэхээр зэрэг олон улсын бүх чанарын тэмдгүүд байж байгаа. Одоо Европын, одоо бүр дэлхийн, тийм, Монгол улсын мэргэжлийн байгууллагууд, эрүүл мэндийн байгууллагуудын албан ёсны бүх зөвшөөрлүүд нь байж байгаа. Тодорхой одоо мэдээлэл авъя гэж байгаа хүмүүс тэр дэлгэрэнгүй хаяг доор байршиж байгаа утаснуудаас мэдээлэл аваарай. За, өнөөдөр миний хувьд одоо та бүхэн санал болгож байгаа хоёр бүтээгдэхүүн энэ байна.